Өнөөдөр амралтын өдөр. Тэгээ өнөөдөр бид тэний амралтынхаа өдрөөр юу хийх гэж байна вэ гэхээр бас нэг агаар салхинд гаръя гээд. Аа, тийм зүгээр агаарт гарна. Энэ яаж агаарт гарна гэе юу бэлдлээ. Атаа дэлгүүний бас энд юугаа барьсан бэ? Дэлгүүний минь хайш хэрэг алам. Хош үрээс. Хайш хэрэг кекс. Тэ. Ус. Аха. Нэг дотаа там. Тэр зүгээр гishtэ компьютерээ ард ч юм уу ингээ байжснаас агаар салхинд гарах чинь дараагийн 7 хоногийн ажиллах тэр батарейга бол тул цэнглээд авч байгаа байхгүй тий. Money. Тэр дуунаар амар хит болж байна. Ойр дүрс Cardi B-г сонсоод үрс валарч байна. Cardi B гээд тэр амар том бөхөстэй хүүхэд бүр дуунд нь бол амар орсоо. Тэ арай. Хүүхдээ том бөхөстэй хүүхдээ чи шиг. Чи ч надад анх танилцуулахдаа энэ хүүхний бөхсийг хартаа л гэдгийгсэн биз тээ. Би ч бөхс хардаг үнэн л дээ. Гэхдээ дөлгөнөө маань намайг Cardi B-гийн бөхсийг л хар гэж би тухайн үед бол дуугийн сонсоод. Аа, би тэр өнөөдөр аа, салхинд гарахта тэр хоёулх нь явахгүй. Бас нэг найзтайгаа явна. Маа найз бол гоё аялагч. Ийм найз байгаа. Сарал өөрөө баян аялдаг тий. Маа сарал бол ерөөсө завсар гарал аялдаг. Алхдаг. Уул усаар явдаг. Тэгээд гадаа унцдаг тий майхан барай. Майхан барай л тэгэл гадаа ууланд хондог. Бас тийм сонирхолтой тийм ус зөндөө байдаг. Төшөө энэ шинэ гэрдгөө болсон мага шл. Энэ төшөө бас шинэ гуталтай. Надад шинэ юм байхгүй хууч янаар өнгөрсөн жил яхаа өнгөрсөн жил яхаа өнгөрсөн. Яагаад нэг ирүүлийн хоёроос нэг нь ингэж хувцлдаг юм бэ? Өнөөдөр бас надаас юм авмаар байна гэж захинаалсан. Яагаад шинэ хувц өмсөд байгаа вэ гэхээр би дандаа хууч хувцтай яваад тэгээд дандаа ирс шинчилтик хийсэн дээ дандаа шинэ нь ингээд таарчих болох. Ингээд цаанаасаа өдрөл нь болцсон юм аа. Би яах вэ нөө гэр бүлийнхээ санхүүг бодоод юу ч авдгүй. Аа. Төшөө энэ влог влогоор болохоор дөлгөн юу аав тэрийг манай гэр авдаг мавдаг хуудлаа. Юусе тийм байхгүй. Төшөө юу аав тэрийг авах гээд байхгүй юу? Бөө юм болчих. Хитрүүлсэн аа. Аим хитрүүлсэн. Метронс буучлаа. Одоо найзтайгаа уулзах гээд энэ төлөөж байна. Чи ядчихад өнөөдөр бороо жоохон шивгэрэх юм аа. Ядчих байсан. Энэ гарна, дээрэ гарна. Үсмэн жоохон норхон дэ. Өөнг нь гоё гээлдэг гарсан юм. Дэлгүүнөөг амар дуудсан. Ой андаа. Насан багийн андаа. Тэр сайн мөргүүлчтэй дэлгүүнөд. Цаача хайртай ингээ барьж аваа мөргөчөөд. Май гэх. Үс мөсөн зүгээр сэгсэлжэл ороод ирж байгаа юм чи мөргөхөд. Мөргөх гэж байгаа байх ихний царга харуултаа. Мөргөх гэж байгаа дэлгүүнө. Снэ мөргсний дараа ямар бол. Мөргсний дараа. Сарвалтай танилц. Сарвал маань өнөөдрийн аяллалыг өдөртөж явна тий. Одоо өнөөдөр яаж хаагур яаж аялах гэж байлаа. Өнөөдөр нэг ойрхон алхнаа. Инх Сарвал Швед улсад 10 гаруй жил амьдарч байгаа. Одоо 35 настай. Энэ жилийн Fjällräven Polar тэмцээнд Швед улсын зооноос Монгол улсаа төлөөлөн оролцох гэж байгаа. Аялах сонирхолтой. Сүүлийн нэлээд хэдэн жил маш аялж байгаа. Явган аяллыг маш их сонирхдаг. Өөрийнхөө төсвөр төвчээрийн хязгаар, хатуужлыг сорихыг гэрмэлцдэг. Ямар амир ойрхон. Гүгүй энэ тийм амир ойрхон биш үү? Амир дээ. Би таны зүгээр Шведийн замыг үзүүлээ. Одоо ингээд Шведийн нэг аялалын ингээд маршрут өгдөг байхгүй байна. Яг энэ замаараа ингээд яваад төөрөхгүй. Аха. Бүх замыг хэмжсэн. Аха. Уртыг хэмжсэн. Аа. Яг замаа дагаа явах юм бол амралтын газар ингээд те бүх гал түрлэг газар, хоног газар бүгд замдаа байж байгаа. Оо, ямар амар юм те. Тийм ээ. Тийм болохоор яг юу ер нь анхан алхаж байгаа хүмүүс төл те. Би хэлсэн дээ аяллаар явах юм бол энэ замаараа ингээд явах юм бол эндээсээ юм суралцаад Аа. Энэ замаар явах юм бол өөр аялал, бусдаа аялагч нартай тааралдаад байна гэхгүй. Танилцаж явж болно. За, бас нэг жижигхэн аялагч яваа. Тэрний энэ 5 настай Широ. Аа. Широ. Йоо! За. Йоо! Широ. Широ. Оо, Широ.
болцоо. Одоо шиирэг бална. За, энэ ингээд шаар тэмдэглэсэн болохоор аяллаа маршрутыг гэж хэлсэн таахгүй. Ааха. Тэг яг энэ маршрутаа гаал ингээд явуулахад уулын дотор төөрнө гэж байхгүй. Ааха. Уулын дотор төөрөхгүй. Тэнгүүдээ модон дээр бас ингээд энэ тэмдэглэгийг ингээд зурцсан байдаг юм байна. Бүр ингээд аялагчдад зориулаа тий. Аяндас амраад юм уу гэж байгаа тий. Ааха. Нууй. Аа ямар гоё юм шиж байна тий. Гоё байна тий. Тийм бэ. Юу нэг одоо Стокхолм дотор бол ийм гоё явган аялал зохион байгуулагуд гоё гоё одоо локейшнуд бол зөндөө байгаа юм тий. Оо энэ чинь тойроо зөндөө шүү дээ. Харин тийм ээ тий. Чи тэтрийм бас гоё бидэрт хэлж өгөөр нь за. Би одоо нэг одоо 2 жил болчихлоо шүү Монголчууд байгаа ч аваад. Ааха. Яг нэг Монголчуудыг авчихвал ажил хийхээ. Аа ба. Хамдаал. Өө нэр групп байгаа шүү дээ. Танаа Facebook. Оо, Ардны шувууны өөр. Хүн ямар гоё байшингууд өдрөө. Гоё гоо. Тийм бэ. Өө энэ туула. Өө тэр яа. Ямар хөөрх юм бэ? Шира тэрий барилта чи. Идэлтэй. Яа, шира тэрийг барьж идэж чинь. Би шууд барил идчих юм уу, тий? Шира тоглоо өрнгөлт бид нар шараад идэх юм байна. Үнэ тэнд бас ингээ ямар хөөх аялагч нар бай. Тэр одоо яг хаа бидээр болохоор нэг хүүхэд залуучууд юм зүгээр цаг юм дөрөх газар байхгүй. Аа за. Яг хаа энэгээр нэг аяллаа маш их өнгөрч явдаг. Ааха яг эдрийг дайраа тий. Энэ дээр байна хамт мод төр байшингууд хэсгээс сууж байна. Аа тэр байшингууд бас байгаа юм биш тий. Юу н хагсан бүтээ сайн дэ. Ингээл гоё гарчрээд энэ байшингууд тэр тий өвөлжилж болно гэж болно. Тэгээ дотроо бол юугаа яачих юм бэ? Хоол ундаа хийх юмнууд нь бүгд байгаа шүү дээ тий. Дотроо хөрчлөөс өрнө байх. За маань саруулаа бол өст ив том цүнхтэй яваа. Энэ цүнхэн дотроо бол өст бүх юм байгаа шүү дээ тий. Аа ингээд юм байгаа. Хутчаас майхан байхгүй байгаа. Ааха. Хутс юм байхгүй байгаа. Ааха. Ингээд яг хэвчээ юм байна. А хэрвээ хонхоор болох юм бол одоо эн чинь багы 2 үлчигдээ явна гэсэн тий. Өшөө бүр өвчихээ хүндрээ. Аа. Дүмөөд чи. Гэтэл бас жоохон яг яа. Хөөх ине хараач тий. Яхан дашаа ингэж явж үзье. За тийм. За ингэж. Өвөл одоо энэ нуур хөлдсдөг байна. Аха. За энэ дээрээс ингэ дараа. Ингээс ингэ ургуудж ирээд. Аха. Доошоо ингэ буудаг. Аа бас. Санаараа ингэ буудаг байхгүй юу? Тэгээд тэнгүү тань унах юм. Энэ усыг гарна. Өвөл хөлдсөн хамаа. Өвөлдөө үгээр усыг гарна. Аа тийм. Аа за за за. За өвөл хөлдсөн. Аа тэгээд шууд юугаар болох юм шиг ингэ хаах. Тийм бэ. Энэ нэр яа. Чүр нь бол хагас сан бүтсэнд зоолтол нэг тийш явна юм шиг ер нь. Ер нь бол дотоод нүд биш юм аа өнжөөд нэг явдаг байхгүй юу? Ааха. Хам болохоор байнгын. Ингээ тэр дээр бас нэг энэ нэг модон дээр явдаг юм аа. Аа модон дээр бас ингэж явуулах. Явуулна. Хамгийн гол нь юугаар авчих хэрэгтэй юм бэ те? Хүнжил бүгэгээл сайн базаачих хэрэгтэй. Чинь гуд сайн байхгүй доороос нь нохоод. Аа. Хүнжилээ гол бас чухал даарахгүй доороосаа. Тийм бэ. Энд бас ингээд гал түлээ гэд тэр дөрүүлжин хайрцгийн дотор болохоор моднуудыг хаглаад хийцэн байдаг юм бэ. Тэгэл игээл тойрч суугаа. Хогийн савтай. Хогийн савтай. Сая би нэг Монгол дээд бас амралтын өдөр бол маань аялаад. Ааха. Дүүргээтэй. Тэгээд тийш богдод орой. Тий. Тийшээ чи ингээл нэлээд удаа гарсан. Тэгээд нэг замаараа нэг архины хог гэж баашээс гэл. Бүх юм тэгээд дээшээ тэр орой дээрээ ингээл бүгэн баах гэл. Бүгэн баахгүй баахгүй юм уу? Ааха. Бүх юм баах. Тэрж байгаа харамстай санагдсан. Тий. Эдний өөрийнх нь нойлын цаас чинь бас юм байгальд ээлтэй материалаар хийцэн гэдэг нь маш хурдан шингэж тий бордоо болох тий материалаар хийцэн байт юм биш тий. Харин тий. Тий. Тийм болохоор эдгэр чинь нойлын цаасаа нөгөө юуруу нойлын усанд хийгээд урсгахад яах ч үгүй гэдэг юм биш тий. Яах ч үгүй, яах ч үгүй. Одоо энийгээ дагаад явж хахад
бид нар төөрөхгүй гэдэг байгаа шүү дээ. Эхний сүүл рүү яг мундаг аялалч болох юм бол яг байхгүй ч юм ерөөд газар шууд мэдчихдэг байхгүй. За тэр реакц тэр байгаа да гэж. А өөрө баримжаалал тэгэл явчих нь шүү. Хивэл болохоор багаас нь те хүмүүсүүдийг бүр 6-7 настаас гэхээр нэг аялал явуулдаг. Аха. Тэгэл нэг байгальд орхон байгалыг яаж хайрлах уу гэсэн те бүх юм ингэ заасан гэж үү. Сарууд нэрээ сахлаа хэдэн жил ургуулж байна. Сахлааны ургуулдаг шүү дээ. Угаса ерөөсөө байгаа байх юм шиг. Тэгэл урагч нь гэж. Тийм. Яг энэ хэсэг сахлын авна. Тэгэхгүй бол хоол идэхээр хамраа ороод хоол идэж байгаа юм уу? Уу сахлын идэж байгаа юм байна. Нэг юм ялхаа хэлж байгаа юм чинь. Тэгээ одоо хүдэрч байгаа болохоор сахалтай байсна гэх хамар хоогоо өвдөхгүй өвдөхгүй. Оо бас нэрээ тийм юм шүү. Одоо ингэ Монгол Монголын хөтөнд ихсэн ингэж явж байгаа. Хацар мацар үлдэхгүй ингэ даарад ирдэ шүү дээ. Монголын хөтөнд ингэж явж явах хурд ингэ даарахгүй шүү дээ. Энэ дээ. Оо бүр цаанаас сайхан оролт гаргаад байна юм шиг тийм. Байгалаас эко. Эко оролт юм шүү. За одоо энд ингэ бүр нөгөө гурван тэмдэглэгийг чинь гуруулав шүү тийм. За тэр тэмдэглэлээ болохоор ингэад энэ тараа. Аа энд ингэ. Аа. За бид нар явсаар байгаа. На гой хөөрхөн тавцсан дэр гараад ирлээ. Энэ бүр юм зориултын харах. Энэ ч гоё юм аа. Ийшээч бас гоё харагдчихэ. Амар тайв. Ингээд жим байгаа дээ. Хайл. Ингээд жим харагдаад. Аа тийм байна. Энэ нэг амтны жим байхгүй. Аа энэ тийм нэг амттай юм гэж хэлдэг. Аа. Тэгэхгүй 100 нэг жим битээ үүсэл болохоор амттай явж чадахгүй. Аа. Гэн тэгэд иймэрхүү юм ямар амттай төлөх байх үнэг байдгийм билээ тий. Үнэг байна. Тэр байна. Гөрөөс байна. Хандгаа байна. Оо хандгаа байх уу? Бага. Одоо яг шүү дээ. Тэгэл чи юу н харж ирсэн хандгаа? Зөндөө. Би хөвгдчихсэн юм шиг. Өө тийм үү? Нүсэр харагдах уу? Амар шүү дээ. Өө заа зүт. Хөвгдчихсэн харагдаж байна. Одоо хандгаа таарчдаг юм уу? Тэр модноос гараад ирдэг юм байна. За, юу нь бол ингээд алхаад явхад хамгийн их аюултай нь энэ үндсүүд байдаг юм байна. Эн дээр ингээ халтраад жоохон унчих гад хэцүү байдг юм тий. Тэгээд ядангуй бороо орж ирэхэд бол бүр бороо чихтэй нойтой үед бол энэ хүмүүс гэж явахдаа энэ шууд хатдаг. Эм модны энэ үндэс эм мод зод бол ер нь унах магадлал маш өндөр юм байна. За бид нар бол одоо энэ нуураа дагаад ингээ алхаж байна. Энд ингээ сайхан галт үлээ зориултынх нь. Тэр нь модны гэж байна. Надад сүх байгаа. Оо за сүх байгаа юм уу тий? Ямар гоё юм бэ. Бүгд сүхтэй явж байна шүү дээ. Ялангуяа шивэтэй ажиллаж байна. Оо тийм үү. Ада тэгээд энэ дээр ингэдэг юм байна. Манайхаа. Юу ч майхан зайхны хэрэг алга. Ингээл тэнд юугаа дивсэл. Тэгэл унтаал. Би тэр чинь майхан идэр аавна гэл амар сүртэй сүртэй бодоод тисч ерөөс. Эндээ ингээ сайхан суугаад, эндээ галаа түлээ хоол ид чинь, эндээ ингээ сайхан хүнжил бүгэгээ дивсэл. Тэгээ шүн сайхан ингээл хээр хончих юм бит. За одоо энд ингээд нуурын эрэг дээр маа дөлгөөний моментинд борооноос хамгаалц цуваа зүтсэн. Ст гоё харагдчихна. Ямар гоё юм бэ ингээл. Ой. Широто яваа уучраас. Най най най. Тиа ийм гоё. Хатан дээр ирсэн шүү. Бац чи явчихаг. Ий яс ямар хүнд хэдэн хэл юм бэ широ. Явхлаар нь яаж итг түг түг гэд. Донслоод шít. Хорхоор 12 болно, тарашаар 15 болно. Үс мүс идээд сайн яаж. За. Манай саруул маань одоо жинхэнэ авч ус ий төрөнгүүдэд харуулж байна. Одоо хуушураа. Дөлгөнөгийн маань хийсэн хуушурыг халааж идэнэ. Ийшээ тэр юу спирт гэсэн тий? Тий. Энэ спирт улаан спирт ингээд зориултын юм. Аа. Аялын юм галтгоон байхгүй юу? Аа. Эндээ дарахан би. Оо за за. Энэ гаструул нь би. Энэ дээрс нь одоо энэ хайрлын тав нуурт байгаа.
Өө хайруудын тавхт юм шүү тийм. Уулын энэ 2-2 байдгийн тэр чинь алгалцсан. Бас юу аялал яг нэг юм хаягдны зүс. Оо тэгэл нэг арчаад арч юм уусаа шалгах. Тэгэх бах тий нэр. Аривч хэмгч байна. Тэр хүн юм аа удаан байна. Ингээл болоо. Оо цэц. Ингээл одоо нэг хуучраа бүгд тэ идэх гэдэг шүү дээ юм даа. Тий. Тэгэхээр нэг ингээ халаа. Энэ 36 цаг халуунаа барьдаг халуунаа. Энэ 36 цаг халуунаа барьдаг халуусав гинэ. Зүгээр л бэст юм аа. За. Нэг хуш. Нэг хуш хадалт. Ямар гоё цөөвэй хийж ирсэн. Энэ төшөөгөө халбаг. Тэр нь дэлгөөнөгийн халбаг. За энэ нохоо энд ингээл зүгээр хуржигнээл зүгээр. Шир юм аа зүгээр. Зүгээр юм аа тийм ч самцын шалгах юм биш. Өвч нь хартан дээр. Ямар гоё юм бэ. Энэ байд тохиолддог юм ло. Хошоороо бид нар халаач. Зориултыг авчдаг юм байна. Аа. Оо тийм биш тийм. Аа. Ой яваас ингэ дулаах юм гээд. Тийм бэ. Тэгээ даараа тавал. Бүгднийг ярьсан чинь амнаас нь уран аймаг гарч байгаа юм шиг. Тийм. За, Широг ээчэд ярихгүйгээр ойлгоно гинэ. Хоц гэж юм байна. За. Ин таавд. Яо гэж юм аа. Яо. За, дэр яо. Гэ яа. Яач гэдэг сэтгүр. Одоо дуудна заяа. Ийе таста. Юу. Бас хайваа. Яа яа чи заварцсан. Тамаа шагаа төлөрөө. Гэтэл маа унахгүй ч гэсэн. Тийм бэ. Яа уу гэдэг. Баа, отор юм яа гэж. Бас, бас зэлдэх гэж ичих гэнэ. Яа та. Юугаа ч ойлгохгүй, юуд барих гэв чи. Ээ чаас юм идэх гээд хамаагүй байсан үзүүлчихтэй. Чичээд байгаа зү. Тийм. Зөвшт. Аялын хамгийн чухал нь болохоор гутал. Ягаад гэвэл энэ олон хол зам, янз бүр бартаада зам зэрэг тулахад хөлдөн тулгуур хэрэгтэй шүү дээ. Хөлөө гимдэхгүй, хөлнөө хилээд хийж яах гимдэхгүй юм бол хол зам тулдаг байхгүй. Аялаа өргөлүүлж дуусах чадна. Цүнх хэрэгтэй. Одоо их тий томчсан энэ цүнх нуруунд ачаал өгөхгүй. Энэ хоёр хамгийн чухал. Миний хувьд. А тэгээ цаашаал ингэрэх юм бол дотор уцах их чухал. Шинээр одоо даарахгүй байна тэ гэдэг. Тэгээд хоногоор явах юм бол мэдээж майхан гүцэх гэдэг цаашаа юм л доо. Тийм. Эргэл эхний ажил нь бол хамгийн чухал нь гутал цүнх хоёр байна. Тэгээд дээрэс нь дотор уцах. Тэгээд авч явах хэрэгслүүд маш чухал бас. Заавал галтаа авч явах юм хэрэгтэй. Тэгэхээр аялаар ингээл бол хүүтэн хоол идэх юм бол утга юм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Алтан тах юм зүгээр. За сая хэсэггүй хугацаанд нэг сайх авч явсан хоол носо идчихэд одоо чаашаа үргэлжлүүлээ талах чинь. Тэгээ одоо та нарт бас нэг гоё юм харуулъя. Энэ ард ингээл тийшээ тийшээ ийм байгаа гэсэн мэдээлэх самбарууд ингээл байрлуулсан байна. За энэ нөгөө бидний но модон дээр байгаа тэмдэглэгийг дагаа явж байгаа. Тэгээ намгтай газрууд дим зориултыг юм зам цаанаас нь ингээд тавиад өгцөн. Зүүн нь бол одоо энэ чинь дүүр энэ үүр ингээ халиад устай байдаг гэж шүү. Ингээд. Тэгэхээр чи хэрвээ энэ зам ингээ тавигдааг гэсэн бол бид нар энэний ингээ цаанаа л гарч чадахгүй. Ингээ усанд боогдоод энэ уул руу ингээ гарч чадахгүй. Тэг үлдэх нь. Энийг тавьсны хүчинд тэгээд бид нэг ихэд завтай болж байгаа юм аа гэж. За тэгээд зүүн нь бол одоо энэ мод чинь ингээ нүүл цэцэг
олчихсан. Гэл цэцгийн донтол. Цэцгийн төрсөн эрвэх шиг л явах нь шүү дээ. Энэ ингээ явж хахад ингээ байшин байдаг юм байна. За тэгээ энэ яадаг байшин бэ гэхлээр одоо ингээ энэ онгорхой байж идэг. За энэ дээр болвол ингээ сайхан амарч мамраар за ингээ итэж болно. Хамгийн гол юм нь энэ дотор ингээ энэ юм жижигхэн цонхнуудтай ингээ энэ цонхн дотроос энэ энүүгээр явж байгаа амттай хардаг нууцаар. За тэгээ гэрэл зураг авдаг усууд төр энэчнээс шовууны зураг өдрөө энд ингэж нуугдж хагаад автдаг юм байна. За тэг эн чинь ингэж яан зүрий одоо жишээ хэрвээ аппаратаа ингэ тавьчихвал энэчнээс ингэ зөксөөгөрөө ингэ хэм болов тэр амтн руу ойртохгүй нөгөө амтн үрэхгүй ингээд энэчнээс ингэ нууцаа тэг шовууны зураг эмчэнс чинь заримдаа хандгаа идэр гарч ирнэ. Та хандгааны зураг үнэг мөнгөний зураг мургаа ингээ авчих. За тэгээ энд хамгийн гол юм нь ингээ хогийн сав. Хогийн савд ингээ хогоо хаяад одоо би сая тэнд бид нар юм ийдсэн. Өөрийнх ингээ одоо хогоо ингээл энэ шиг ингээл хайчин. Тэ энэ чинь ингээл хуржирэл цэвэрлцдэг юм биш үү тий? Тий шээ. Тэ энийг хамгийн гол нь хэн цэвэрлдэг вэ? Хэн энэ юм бүгдээ хийдэг вэ? Дүүргээс нь хийдэг. Яг энэ харилцсан газар юм яа да. Долоороо 2 удаа явд юм лээ. Өө тийм үү? Яа 2 удаа яваад торж яваад энэ юм байна юм л аа. Маа саруул та нар харж байна. Саруулагийн маань цүнхний ард юу байна? Монгол улс юм байна. Тог байна. Тэгэд энд чи хамгийн гол нь саруулаад чи бас шивэдүүд өөрсдөө их аялдаг тий. Тэгээ гадныхантай. Тэгээ гадных ингээд чам ингээд Монгол эдэр гээд ингээд хэлэхээр яаж вэ? Шивэдүүд юм. Тэр сонирхож байна. Шивэдүүд маш их сонирхож штт. Монголын тухай түүх ярина. Аа. Бараг манюсаас илүү их түүхс мэддэг хүмүүс нь таарна. Тэрнээс аюу гоё юм ярьж өгнө бид нарт. Аа. Монгол гэсэн дээр бахархдаг штт. Ямар ч энэ тал Монголын талбайтайгаа. Тийм штт тий. Явна. Хараас нь хараад энэ Монгол хүмүүс байна гэдэг шууд мэддэг жишээ тий. Тэгээ бараг Европын бүх орнууд явна шүү тэгэж. Аа. Яса таарахгүй орн байхгүй. Аа. Монголоос чи хамгийн сонир орны юм тий. Ямар орны юм тий таарч байна. Бүр төсөөлөгдөн уусан юм дээр харжсан. Өө бас аялаа явж гэнэ үү? Тий. Хөө ямар сонир тий. Таарсан. Ааха. Тий. Сонир юм билээ. Гаргад юм уу гээл. Тэгэхээр жоохон байцаагаал. Ааха. Гард нь штэ гээл. Ааха. Тэгтээ ховор л юм шиг хэлээ л дээ. Ховор ах л да тий. Одоо саруулахаас би аягүй сайн зөвлөгөө авсан. Одоо би зориултынх нь хувцсан. Маш сайн өмсөж жоод дараа юу нэг аягүй сайн явна. За. Тэр галаас ачлаа. Энэ тэгээд хамгийн гол юм нь одоо энэ нөгөө галынхаа дээдл та нар бас энэ юу төмөр юм бол гэж гайхчихж магтгүй. Тэгээ энэ дээр нь энийгээ сайхан цэвэрлээд энэ дээр нь одоо хүмүүс нөө мах шаржиг шараад тэгээд бас нэг зарим нэг ногоо өдрийг одоо ингээл юу рүүгээ гал руугаа эргүүлээл оруулчих тий. Энд дээр юм гинжтэй. Тий. Тэгээ нэг энийг ингээ барьж агаал энийгээ жоохон дээшгэнэ өлгөөл. Тэгэл одоо гал руугаа энийг хажуу тишээ болгоол эргэл. Өөрийнхөө мод байгаа. Эндээ мод нь байна. Энэ савн дотор ингээд хуурай модо хийцэн. Аа тэгэд одоо энэ дотор ингээд юу байдаг гэхээр яа. Ингээ онгойлгохоор ингээ энд моднууд нэгаад энд ингээ цэвэр усна. Аа энэ модын бол цаанаас нь ингээд норохгүй гэд ийм үүтэй болсон бай. Хин маань саруулча одоо нэг том аяллаар явах гэж байгаа шүү дээ тий. Тэр яг ямар учиртай аялал юм? Аа тийм. Аа дэхи үед нэг дэхи үед гээд одоогоос 3-4 жилийн өмнө цэнгэрлэгт цэрэгч гэж явж байсан шүү дээ Монголоос. Хоо чаргын хойд үеийн хоо чаргын тийм уралдаан. Уралдаан гэхээс илүү аялал юм байл л дээ. Тэр аялалд одоо энэ жил одоо орнд ирсэн. Хурцлээ бэлдээд ингээ зориг шалгалтсан байгаа. 300 км газрыг тий. 6 хоногийн турш хоо чаргаар ингээ тулах байхгүй. Тэгээ гадаана байх юм да. Тэгээд яг нэг өлөө 2 хоног байхынгүй шууд дийл шууд ил гадаа ингээд шууд айлхамжлын дотор юм байна. Тэр чинь одоо шалгаруулт гэж бас болох юм гэлж тий. Тийм шалгаруулт нь жоо хязгаар байна. Маш олон хүн санал авах хэрэгтэй. Аа. Одоо чинь би болохоор шивэд амьдарч байгаа болохоор шивэдэн зүгээс шалгаруулт дараа
Шивээдийн зүгээр шивээд орныг төлөөлж биш үү? Шивээд орныг биш биш. Монгол орныг төлөөлж. Шивээдийн хүмүүс гарах байхгүй. Тийм. Тэгэхээр нөө нэг дан шивээд хүмүүс төрсөлдөг. Тэгээд тэндээсээ төрүүлэх юм бол би тэр явж чадах байхгүй. Тэг чи 7 хоногийн л аялал шүү дээ, тийм. Яг 6 хоног аялал. Хойд туйл руу, хойд туйл. Хасах 40 градус руу. Хасах өдөртөө хасах 30 градус. Аа шөнөдөө бол хүйтэн мөлтэй бас мөлөө хүйтэн. Тэг чи тийш ямарч юугүй хоол идэхгүй ингэж бүр яг ингээд мацаг өрч явна гэдэг юм байна тий. Аа мацаг бол бишээ зүгээр яг уу. Уул нь бол бас нэг тэгж авъя гэж бодоагүй л тий. За. Мацаг өрхөн цаашаа зүгээр яг уу тэр хугацаанд л ингээд өсвөлн гэж хэлэх чи бас болно л доо. Яг тэгэхээр юуныд бол тэгж авъя гэхээр одоо чинь сөүлэн хэдэн жил одоо дэлхийн дулаар л их явагдаад байгаа шүү дээ. Дэлхийн дулаар л иннес болоод маш их орнод гангаж хтаа болж байгаа тий. Тэрнээс бол маш их төмөр гарч байгаа тий. Одоо энэ бүгд нэг хүний ихэнхэн хүний зогсохгүй үзүү зогсохгүй байдлаас болж байгаа байхгүй. Тэгээ энэ жил жишээ нь шивээд тэгэхэд түүхэндээ байж байгаа юм тий. Маш их тийм халуун зам болж тэрнээс болоод маш их гантаа насан. Тэгээд тэр гантаа наснаас одоо хүмүүс нэг байгальтай зөв зогстой зарч чадаа юм болоод маш их галгарсан. Галгарсан шалтгааны 98% нь хүний хүчин зүйлээс болсон байгаа байхгүй. За төвшөө саруулын цөмкэн өөрч үзэж байна. Ямар нэ нара? Дэмнэ таша нэг гүч чи тэр. Бичээ зэний бүх юм байгаа шүү дээ. За чиний шиг юм том цөмхтэй гүмээ хэд нэг дун зэргийн нэг цөмхтэй юм ба. Дингүүл юм тий. Энэ өдрийн дараа төвшөө аялын зориултын хувцснууд авна, цүнх авна, гутал авна гэд бүх юм болов. Интернетээр хувцснуудаа хайгаад, үнийг хараад хитэн өдөр юм боллоо. Харин дөлгөөм би одоохондоо төрхлөөж ий давхуулаагүй лээ. Энэ үнийг би үнийг хэвээр хатаа яах вэ? Миний цүнхэч яг энэ байд гэхийг мэдээгүй байсан. Араа хүмүүс мэддэггүй. Харин тийм юм байх. Тийм байлаа том юм биш яаж өөрөө явдаг вэ? Би их мөр өвдөг багтаа гэж бодсон чинь. Гүү мөр чинь чинсээ ингээд хүндээв шин. Та нар харж байна уу? Төвшөөний цүнхийг авах гээд айнэг сурчлага надад хийгээд байж штэ. Энэ цүнх ямар гоё юм бэ гэж яа нэлээ удаа хэдэн минут ярьсаа. Гэтэ би юурээс анзаараагүй тоогоогүй юм шиг сэрэлээ л. Мөрөндөө биш. Хамаг ачааллаа энэ дээр авчихдаг юм. Тэгэл баг уу маа таарав. Тэгээд бүр юу өөрөө бүйж. Бараг миний ажлын цөмхнөөс өгөхгүй. За за байж гараа. Энэ төшөлт 200 юм. За. Нэг амны альчуур, толгойн альчуур гэж байдаг шээ. Бэнт баант ингэ нэг. Ингээ ичдэг шээ. Аа тийм болдог юм. Хосоороо заяа. Оо ямар гоё юм бэ. Энийг. Оо тийм энийг яг авах гад авах байсан. Тэгт яг нэг зүгээр нэг полиэстер л даа яг. Цэвэр хоньны нос биш уурслаараа. А танаа клубийн юм биш тий. Тэгээ өнөөдөр та хоёрыг алхаад бүгд хамт ингээд цагийг өнгөрөөсөн болохоор хоёуланд нь нэг нэг. За ямар бай. За минийхийг дэлгэнэ. За. Одоо манай 82 юу тий. Оо тийм биш тий. Болох байгаас. Тийм байна. Боломж гарах юм бол тий. Тэгээ алхаад. Одоо салтаач тий. Тийш тий. Чи одоо ингээд бит өрийн амьдралд бол энэ аял бол хизээч мартагдахааргүй. Болж байгаа байхгүй. Дараагийн аяллаар. Тэгээ хамгийн гол нь манай хиний саруулагийн нөгөө хойд туйл руу явах аяллыг дэмжээрээ. Тий. Аа тэгээд манай саруулын одоо удахгүй болох гэж байгаа. 11 сарын 15-наас эхлээд санал нь хураагдах. Тэр хойд туйлын аялал руу явах аяллыг та бүхэн ороод WOFT гэдэг тавчгийн дараа дэмжиж өгөөрэй. Тхиим болоод нэг хүний санал нэг хүн 2 удаа 3 удаа явах юм байна. Нэг л удаа хүний. А нэг хүн нэг л удаа хөвгч учраас ойролцоогоор 20,000 хүний санал авчих юм бол нэг Монгол залуу маань явах юм байна. А бас давхар тэр Америкээс сонгож байгаа залуугаас дэмжижээ гэх юм бол хоёр талаас хоёр монгол хүн ингээд ханьдаа явах юм. Энэ айлд бол ханьдаа ингээд явах юм байна шүү. Тэгэхээр монголчуудаа монголчуудыгаа дэмжиж өвт гэсэн тавчгийг заавал дараарай. За баяртай.